Дараагийн мэдээлэл уран дулааны улиралд нийслэлийн 20 байршилд 321 мянган цэцгийг суулгаж ногоон байгууламжийг тогтжуулахар төлөвлөжээ. Гэвч иргэдийн ухамсар болгоомжгүй байдлаас үүдэж ногоон байгууламж гэмтэх, тарьж суулгасан мод бутыг хуглах, цэцгийг гэмтэх байдал тасрахгүй байна. Сүүлийн жилүүдэд Улаанбаатар хотын ногоон байгууламжийг тогтжуулах ажлын хүрээнд зарим байршилд тарим цэцгийг суулгаж тогтчлтын ажлыг хийдэг болсон. Энэ жилийн хувьд нийт 4 багц тендер зарлаж 900 сая төгрөгөөр 321 мянган цэцгийг худалдан аваад байна. Харин цаг агаар шалтгаалan 6 дугаар сарын 15-наас тарьж суулгахаар болсон байна. 20 байршил дээр одоо цэцгийн мандал байгуулах гэж байгаа. Энэ 20 байршил нь болохоор Монголын үндэсний соёлыг харуулсан хорин одоо хийслээ байршуулна. Хорин хийслээ тойруулээд цэцгийн мандал үүсгэе. Энэ жил нийт нэг 15 нэр төрлийн 321 мянган ширхэг цэцэг тарихаар төлөвлөж байгаа. Харин иргэдийн хувьд ногоон байгууламжийг эвдэж сүйтгэх тэр тусмаа шинээр суулгаад удаагүй байгаа цэцэг бут цөөгийг авч явах нь түгээмэл байдаг байна. Ялангуяа хотхон хорооллын цөөхүүдийн хийсэн ажлыг орчин суугчид нь сүйтгэж гэмтэх нь их гэдгийг хэллээ. Манайх бол ингээд бүх байрнуудынхаа хажуудалд ногоон зүлэг хийгээд мод тарьдаг байхгүй юу. Тэрийг бол энэ хүүхдүүд, орсон суугчдын хүүхдүүд, орсон суугчд өөрсдөө бас ингээд нохоогоо хагаан гаргаж ирээ, шээлгэн, мог хаян, шүлсээ хаян. Тэгээд ургуулгаж яхан төвхтэй чулуу молуу хаян тэргийн бид нар цэвэрлэдэг. Талбайны үйлчлэгч нар тэгээ манай үйлчлэгч бүгд гарч цэвэрлэдэг байхгүй юу. Тиймээс иргэн бүр ногоон байгууламжид ариг гамтаа хандах, хайрлан хамгаалах шаардлагатайг хэллээ. Ингэж чадвал бидний амьдрах орчин улам бүр цэвэр цэмцгэр байх боломж бүрдэх юм а.